Ямар амир гацчихна. Алдаж эхэлж байна үгүй юу? Тийм тийм. Хит дээр яваад байгаа. Тэмдэглэж гэмээр тийм. 182 юм уу? 200. 182. Окей. Лахус. Баригтаа шээ. Баяр урд нь баригтаа шүү дээ ихтэй гш. Аа на крисм махоо. Тийм зөө даалдаг үлчжээ. Нэг үе удаал. Зүй те. Одоо нэг 300 300 өргөдөг болоод ирэл байгаа илчин да. Гэл ирнэ үдэтэ алчлаа л гэсэн үгтэй. 22 бол эвгүй тоглох гарав л шүү те. Тэнт. Гэмсэн бүртгий үйлч шүү дээ. Бага элси хоёр оролцоод байгаа шүү дээ. Ай, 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 ай. Ань имжин үү, нэг болж байна уу? Өгчих байна. Тийм л хэрэгтэй л хэрэгтэй. Тэгвэл курс гвардиан уу? Одоо гвардиан. Тэгт нүтрэ мартлах нь. Оо мэс. Тим таар тим уур. Оо нэг 10 төлөөл. Имморт орчхол юм бид. Яг үүр дүүхээ хараад байна. Надад тэг гоё айтэм бас олцсонгүй. Тэ хоёр Феникстэй биш тэгж хэлнэс тээ. Яс хуваар хасдаг чи юу лээ? Янзан бүр ууш та. Өчтөг айтмнууд. Янзан бүр байгаа. Жишээ. Опайн гавьяс байна. Миний хавтар дотор байгаа. А энэ сүмжт юм уу? Мхм. Би нэг цовд нь тэр нэг сафайр амулет гэдэг тэр хувьд нь Тэмч шүүлт арай гэж нэг dark хилүү боллоо та даа шиг төрхий өрөө. Та чи дөрөв альчи тийм. Ау. Би нэг анаа. Болт нэг зүүн тал 3, голын дээр нэг. А чинь 3 байсан. Мм. Би сараж.
оруулаа. Ээ, нэмчил та тэхүү. Ийм удаа суустаа асуучих юм болох өнөг өстэ. Өнөг өстэ. Please, please, please. Please гөлөг юм даа. Олон гайр байгаад юм хэрэггүй бах тий. Гайрогийн хийсэн ай. Авсан wave сай. Аль бах та алхимист дээ гэж. Аа нэмсэн нэмсэн. Дөрвөөр ч хамаагүй нэмчилж байна фэ. А 9-оор нэмсэн л гэн дээ. Үй. Юу болоод байна тэрүүгээр? Оо, ингээд би чи 7 камаг олцтой олчдаг лөө. Ийм амар хатуу гамуу.